Мододағы жос, остағы ж әмдіріл. Оның қолын сауғатыры бол, монголчуудын хөвд бахрахалтай сайхан ұтар. Чингис хан, оның қолын дейдвей делюн болдықтырсон. Чингис ханы хан шырен үрінжілүх. Их хурлдай оның қолын хөвінд болсан түүхтай. Оның қол монгол түдігүй бүснутых там тумахындордыр. Оның қол дэлхийн арван том мөрний нэг амар мөрний ихэнх юм. Амар мөрний дэлхийн бөмбөрсгийн умар тагсын бүс нутагтаа Цэнгэ бүсний томоохон сүлжээнд чухал байр суурь эзэлдэг учраас ихэнх улсын онон голын ай сав газрыг унган төрхөөр нь байлгаж тэтгэн хамгаалах нь дэлхийн нийтийн өмнө монголчуудын хүлээх хариуцлага байгаль хамгаалалт оруулах бодиттой хувийн нэмэр болно. Гэсэн хэдий зүйлийн жилдүүдэд онон голын сав газрын хамгаалагдаагүй хэсгүүдэд байгалийн доройтлыг хэлснийг мэрэгжилтнүүд тогтоосон. Ой модыг хэмжээгээр огтуулсан. Мөн дотоодын болон хил давн орж ирсэн ойн төмөр зэрэгээс үүдэн нийт ойн өөцийн 40 гарын хувь нь доройтлд орж бэлчээрийн толхогдол хүрээгэнд хэлсээр байла. Энэ газарт байгаль хамгаалал тогтвортой хөгжлийн бодлого нутгийн иргэдийн оролцоо өгүүлэгдэж байсан. Хэд өнөн болж байгаа сав газар гэдэг нь манай Монголын хувьд нэг юм баялаг газар тий. Баялаг гэдгээр нь би хурсан дөр байгаа баялаг хэлэг хамгийн гол нь уул одоо нэгний монгол хүний хэлдгээр ургамал усан тэгшэрсэн ийм сайхан нут. А гэтэл яг тэнд хүн амьдарч байгаа хүмүүсийн 30% хувь нь ерөнхийдөө ядуу гэсэн ийм статистик мэдээ байдаг хөөе. Тэгтээ зэрэг ядуурлын шалтгааныг бид нэр хүнд нь ирэхээс илүүтэйгээр бид нэр ерөнхийдөө ийм сайхан баялагтай газар хүмүүс ягаад ядуу амьдарч тий. Энэ үед ерөнхийдөө байгалийн баялагын менежментийн асуудал нь буруу яваад байгаа учраас ядуур гарахгүй байна, ядуур буурахгүй байна гэсэн ийм асуудал үүсгэсэн гараад энэ төслийг анх бид нэ санаачилсан юм. Энэ үед бусад ядуурлын бууруулах төслөөс онцлог нь хүмүүс өөрийнхөө байгалийн баялагын эзэн болж үүнийг нэгснээ зүйсэгтэй ашиглах замаар өөрийнхөө амьдралыг тэтгэх яг энэ үед ерөнхийдөө төслийн концепц юм. Монгол улсын засгийн газраас байгалийн үзэсгэлэн бүрдсэн өгөөж хөшиг ихтэй энэ сайхан голын савд үе дамжин нутгалдаж ирсэн ард иргэдтэй хамтран 2009 оноос нэгэн чухал ажлыг эхлүүлсэн. Энэ нь байгалийн нөөцийн менежментийг нэвтрүүлэх зэрэгцээ нутгийн иргэдийн амьдралыг дээшлүүлэх зорилготой. Нутгийн иргэдэд түшгэлсэн байгалийн нөөцийн менежментээр ядуурлыг бууруулах төсөл байлаа. Байгаль хамгааллыг нийгмийн амьдрал болон нутгийн иргэд байгууллагуудтай уялдуулан холбож өгсөн анхны энэ төслийг Япон улсын засгийн газар Азийн хөгжлийн банкаар дамжуулан санхүүжүүлж байгаль орчин ногоон хөгжлийн яам удирдан явуулсан. Төслийн зөвлөх хэрэгжүүлэгч байгууллагаар Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газар ажилланлаа. Төсөл нэгдүгээрт байгалийн нөөцийн менежмент ба ядуурлыг бууруулах үйл ажиллагаа хослуулан хэрэгжүүлэх орнуудын байгууллагыг үүснө хөгжүүлэх. Хоёрдугаарт Онон голын сав газарт байгалийн нөөцийн цогц менежмент ба байгаль хамгааллыг хөгжүүлэн бэхжүүлж экологийн боловсрол олон нийтийн мэдээллийг дэмжих. Гуравдугаарт амжиргааны бусад эх үүсвэрийг нэмэгдүүлэх чиглэлдсэн орнуудын үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэсэн чиглэлүүдээр үйл ажиллагаагаа хэрэгжүүлсэн. Төсөл зорилгоо хэрэгжүүлэхийн тулд Онон голын сав газарт байгаа Дорнот аймгийн Баян Уулсуу, Хинтэй аймгийн Дадол, Мориглом, Баян Адраг, Биндер, Батширэт, Өмнө Дэлгэр зэрэг 7 сумын 34 багийн иргэдтэй хамтран ажилласан юм. Төсөл хэрэгжихээс өмнө хуулийн давуу байгуулагдсан иргэдийн 39 нөхрөлөл байсан. Өнгөрсөн 4 жилд Онон голын сав газар дахь нөхрөлийн тоо 125 хүрээд байна. Манай нөхрөл мод үрдүүлэх нөхөн зэрэгэх юу хятсан одоо бэлтгэл явуулж байшингийн торох паал банз гаргаж мөн ан амтмын дотгоцох зорилгоор хужир мараа тавьж өгсөн тэгээд энд манай бас буусого гөрөөс гахааны тамтд бас байршил нэг болж олж ирж байгаа тогтмол байдаг болж байгаа төсөж байгаа. Нөхрөл найз нөхдөг үеийн ах эгч нартай дөөнөрөө цуг ингээд ажил төрөл хийгээ явж байгаа. Тэгээд ууныг модыг бид нэр хэрэгцээг нь өөснийхөө төлөөнд өвлийнхөө төлөөнд бэлтгээд ингээд зарим нэг нь айлын өөр юмд ашиглаж тэрнээсээ ашиг олж өөснийг ингээд явж байгаа. Тэгээд ингээд унсан мод зоод энэ хуучны хур дээр үеэсээ нунаад
зарим нэг нь ингээд хаягдсан юм одтой тэгэл хэрглээд ингээд явж байгаа бид нар. Тэгээд одоо орчин тойрны хайлуудыг төмөрийн багаж хэрэгсэлтэй болгодог. Тэг гадаа одоо унтраах, таних татахгүй байх ой модонд явахта бага насны ялангуяа сургуулийн насны хүүхдүүдийг ой модоор одоо шүтэнц авч явахгүй, хараа хянадахгүй бага насны хүүхдүүдийг явуулахгүй ийм байдлаар бас их анхаарч байгаа. За ялангуяа байгаль хамгааллын тал дээр бол үнэхээр одоо бодтой үр дүн гарч байгаа. Нөхөрлөлийн эзэмшил нөхөрлөлтэй газар бол үндсэндээ төмөр гарах юм. Ах нь бүрэн зогссон. Аа нөх хууль бус мод огтлол гээд тэр ой зөвшөөрөл гарах энэ үйл ажиллагаауд үндсэндээ бүрэн мөсөн зогсож байгаа л гэж одоо хэлэх байна да. Засан байна уу? Аа 68 цат тий. 5 м куб. Найтамаа хэрэглэхгүй хэрэглэнэ хуурам одоо хэрэглэн. Гал төмөрөө цолоод наад 50%-аа одоо энэ машин гэхэд нөхөрлийн нутгийн дэвсгэрт ойн чөлөөнд ийм нэгэн байшин байна. Энэ бол нутгийн ирээдүйн эв нэгжийн өргөө. Нөхөрлийн гишүүд эндээ цуглаж бүхэл ажиллаа хамтдаа хийн. Гал төмөр гарахаас байнга сэргийж, эргүүл хийхин зэрэгцээ төмөр унтраах багаж хэрэгслийгч өөрсдөө хийж бэлэн байлгадаг. Одоогоор 80 гаруй ой нөхөрлөл ой нөөцөө зохистой ашиглах хамгаалх үйл ажиллагааны төлөвлөгөөг хамтран боловсруулж байгаль орчин аялал жуулчлалын газар араан батлуулан хэрэгжүүлж байна. Ойгоос одоо хатсан, шатсан ойн одоо унсан мод авч ашиглаж дундын сандаа оруулснаар нөхрөлүүд маань тэр хэмжээгээр одоо үйл ажиллагаа явуулж зарим хэсгээр нь бол эв нэгдлийн өргөө барих. За зарим орон гэргүй ядуу айлтаа гэр орон суудалтай болох ийм ажлуудыг хийж байгаа. За 15 нөхрөлийн хүрээнд бол нэг 280 орчим үрх айл бол хамрагдж байгаа. Энэ айлын одоо үндсэндээ нийгмийн асуудлыг ямар нэгэн хэмжээгээр бол аваа явж байгаа гэж үзэж байгаа. Систем голын хөвөө яасан сайхан газар вэ? Шинэхэн үйлдвэрийн төв яраа. Байгалийн нөөцийн зохистой менежмент юу хэлээд байна вэ гэвэл байгалийн баялаг болон нөөцөө зөв зөвхөн ашиглаж амьдралах хувьд сайжруулаг ятуурлаас гарахын зэрэгцээ оймодон хамгаалж нөхөн сэргээх цогц үйл ажиллагаа юм. Нөхрөлүүд хариуцсан нутгийнхаа нөөцийг судалж шатсан унсан модноос гадна эрүүл залуу модод хэдэн хувийг эсэлж байгааг сайн мэддэг болсон. Ойгоос мод бэлтгэл, ойн цэвэрлэгээ зэргийг хэн хийх талаар сургагч багш нар нөхрөлийн гишүүдэд зааж сургасан байна. Нөхрөлүүд хуулийн дагуу гоочин бэлтгэж худалдан борлуулж дундын сандаа хөрөмдлүүлдэг болсон. Тэд хаанаас ямар мод авахаа сайн мэднэ. Сумын имлэг, сургууль цэсрэл зэрэг албан байгуулгын өөрх айлууд түлээн юм одоо нөхрөлөлд захиалж бэлтгүүлдэг. Ингэж ойн нөөц болон гадлан тижээлийг зохистой ашиглах замаар ядуурлаас гарахт нь төслөөс иргэдэд дэмжлэг үзүүлсэн юм. Энд бидний ажиллах үед бол нийгмийн шилжилтийн үе таарсан учраас нилээд одоо тийм зохисгүй өвлөлтүүд олонтой юм байсан. За тэгээ энийг одоо бид нар энэ 7 сумынхаа зас даргын тамгын газар төрийн болон төрийн бас байгууллагатайгаа хамтарч та шийдхийн төлөө ажиллаа. За 2 сая 700 мянган га газар нутгийн маань 600 орчим мянган га буюу 20 гаруй хувийг нь одоо бид нар эзэнтэй болгож хамгаалуулж ингээд тэрнийг нь ашиглах замаар одоо ядуурлыг бууруулах юм бүтцийг бий болгож чадсан байна. За ингэснээрээ бол энэ одоо айн одоо зөвсгөл дээр хэлсэн үйлдэлүүд бол бүгд таслан зогцоохот бол бодит хувийн нэмэр оруулсан гэж үзэж байгаа. Ганц нэгээрээ ойгоос мод бэлддэг байсан нөөц ашиглагч иргэд нөхөрлөл бүлэгт ороод зогсохгүй хөрс сэргэлдээ нөхөрлөлд холбоо тогтоож улмаар нөхөрлөлтийн холбоог үүсгэн байгууллаа. Орон нутгийн удирдлага нөхөрлөлүүдэд итгэл хүлээлгэж хариуцах газрын хэмжээгийн жил тутам нэмэгдүүлэх болсон. Сав газрын нийт нутгийн 21 хувь буюу 600 мянган га, тэр дундаа ойл сангийн 23 хувь буюу 413 мянган га газрыг нөхөрлөлд хариуцсан хамгаалж байгалийн нөөцийн хамт менежментийг нэвтрүүлж байна. Онон Балжийн байгалийн зовсолборт газрын 5 суманд орчны бүсийн зөвлөлийн шинээр байгуулсан. Харин Хан Кинтийн дархан цаазад газрын бад ширээд Өмнө Дэлгэр сумдод өмнө байсан орчны бүсийн зөвлөлийн үйл ажиллагааг сэргэж шинчилэн зохион байгуулсан. Ингэж Онон голын сав газрын 7 суманд орчны бүсийн зөвлөл үйл ажиллагаагаа явуулж байна. Сумдын зэрэгцээнд бол одоо манай сум бол одоо дээд тал нэг үздэг Онон голын ихэнд амьдарч гараа хамгийн гол менежментийг манай сум явуулж бол энэ Онон голын одоо орчны зөв тогтол, орчны бохирдлаас бол бүрэн одоо хамгаалах тийм нөхцөл байдал бол бий.
За үүнтэй уялдаж бид нэр бас энэ суманд байгаа лицензүүдийг чөлөөлөх. За ахуйн бохирдол багсахын тал дээр орон нутгийнхаа иргэдэд бас нэлээдгүй сургалт сурчлагын ажлууд хийсээр ирсэн. Энэ маань ч бас үр дүнгээ өгж байгаа гэж бид ойлгож байна. Нутгийн иргэд байгаль хамгаалах талаар сум аймгийн төвшин саналаа хилцүүлж шийдвэр гаргуулдаг болсон төдийгүй ойн үндэсний хөтөлбөр зэрэг улс орны хэмжээний бодлогоо саналаа дэвшүүлсэн. Орон нутгийн захиргаа иргэдийн нөхөрлөлт, мэрэгжлийн болон судалгааны байгууллагууд зэрэг олон талын оролцоотойгоор нухацтай хилэлцэж, онон голын сав нутагт байгалийн нөөцийн менежментийн төлөвлөгөөг дөрвөн төвшөнд боловсруулсан нь энэ төсөл хэрэгжсэний бас тийм үр дүй. Нутгийн иргэдийн байгууллагын нөхөрлөл, орчны бүсийн зөвлөл зэрэг төвшин тус бүрт энэхүү бодлого зорилтыг хэрэгжүүлэх болно. Нөхөрлөлүүдийн төвшний үеийг ойн сан эзэмшиж байгаа иргэдийн нөхөрлийн менежментийн төлөвлөгөө хамгийн анхан шатных юм. Мөн түүнчлэн онон балжийн байгалийн цогцолбортой газрын менежментийн төлөвлөгөө. Хан хинтийн дархан цаазад газар, онон балжийн байгалийн цогцолбортой газрын орчны бүсийн 7 сумын менежментийн төлөвлөгөөг боловсруулан батлсан. Онон голын сав газрын усны нөөц, байгаль орчин, нийгмийн эдийн засгийн судалгаа болон холбогдох газруудын санал удаа дараагийн уулзалт. Олон нийтийн хэлэлцүүлэг зэрэг өргөн хүрээний ажлын эцэс онон голын сав газрын усны нөөцийн нийгмийн менежментийн төлөвлөгөөг боловсруулсан бөгөөд 2011 онд байгаль орчин аялал жуулчлалын сайт батлсан. Онон голын сав газрын менежментийн төлөвлөгөөнд юуг тусгасан байх вэ? Цаашдаа энийг бүс нутгаа ногоон эдийн засаг одоо болгож тийм ээ. Энэ сав газар бол одоо ногоон эдийн засаг үхэм эко системтэй ийм одоо бүс болгож ингэж хөгжүүлэхээр тэр одоо төлөвлөгөөндө заасан байгаа. Тэгээ энэ хүү төлөвлөгөөгөө бид бүхэн тухайн одоо жил жилийнхээ аймаг, сумын, нийгмийн эдийн засаг үндсэн чиглэлд энэ төлөвлөгөөнүүдэд тусгаж ингэж хэрэгжүүлэх чадантай ингэж ажиллаж байна. Байгалийн нөөцөө хамгаалах ОЮУ-г нөхөн сэргээхтэн зориулж төслөөс ОЮУ хэрийн төмөр унтраах тунад хөрөмжийг төслийн бүх сум хилийн застав. Олон болжийн байгалийн цогцолбортой газрын хамгаалалтын захиргаа Хинтэй аймгийн онцгой байдлын албанд хүлээлгэн өгсөн. Мөн мод уржуулгын газрын тунад хөрөмжийг ОЮУ ангиуд зарим нөхрөлд өгсөн. Ингэснээр онон голын сав газрынхан ОЮУ санд хамгийн ихээр тулгарч байгаа төмөрийн аюулаас хамгаалах дөрөйдсөн ого нөхөн сэргээх боломж бүрдэж эхэллээ. Хүүхэд багчууд орон нутгийн таны мэдхин хамгийн чухал боловсрал мөн. Нутаг усны хан тухай түүний үн цэнийн талаар цэгцтэй мэдлэг олж авснаар төрсөн нутгийн хайрлан хамгаалдаг иргэд болж төлөвшөхөд нөлөөлж чадна. Бага дунд боловсралтын салбарт баримтлж байгаа бодлого өөрчлөлт шинжлэх асуудал тавилд болон багш нарт сургууль төвд суврал сургалтуудыг зохион байгуулсан хичээл сургалтын үйлчилгээгээр дамжуулан суралцагчид болон тэдний эцэг эхэд байгалийн тэнцвэрт байдлыг хадгалах хамгаалах байгалийн нөөцийг зөв зөвхөн ашиглах замаа ах амьдралын дэвшлүүлэх чиглэсэн хөгжлийн боловсралыг олгож байна. Орон нутгийн иргэдэд экологийн боловсралыг нэмэгдүүлэх зорилгоор энгийн ойлгомжтой бөгөөд сонирхолтой гарын авлага таны мэдхийн номыг бүтээж түгээс нь иргэдийн таашаалд ихээхэн нийцэж байна. Дэлхийн хаа нэгтээ байдаг газрын тухай ярихаасаа илүү өөрийн нутагт байдаг амьтан ургамал мод жинсгээд заахаар хүүхдүүд өөр чигээр сонирхож улам мэдвэгтэй оролцдог болж байна. Байгалаас сүйтгэхгүй байгаа зүйлч. Хаядлуусан модоо ашиглаж сурхал. Хүүхдүүд бидний мундаг зөв бодолтой байгалаа хамгаалах тэр сэтгэлээс л байгаль дэлхийн маань өнг үзэмжтэй болж ирээдүйн хоч маань ад жаргалаар дүүрэн байх болно шүү дээ. Өөртөө хамгийн ойрхон байгаа ой мод, ус мөрөн, амьтан ургамлын тухай сайн мэддэг болсноор хүүхдүүд ийм сайхан нутаг төрснөрөө бахархах зэрэгцээ байгалан хамгаалахад хүүхэд гэлтгүй би юу хийж чадах вэ гэж шин санаа гаргаж хэрэгжүүлдэг болсон нь Эко клубүүдийн үйл ажиллагааны анхны эхлэл юм. Эко клубын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж төслийн зүгээс телевизор, DVD тоглоулагч зэрэг зарим хэрэгцээ шаардлагатай тунад хөрөмж болон сонирхол татам номуудаар танхимын төгчүүлж тэдний мэдлэгийн хүрээгээ дэлгэхээс гадна шин санаачлагын эхлэлийг тавихт нь томоохон түлхэц боллоо. Хойч үе бадад хойч үеийнхээ гэрэл гэгээг харахын тулд бас урдаа байгаа жижигэн мөчрийг төсөн хайрлах хэрэгтэй. Ингээд энэ сумыга ногоон төгөлтэй болгоё гэж боддог. Онон болж жар нутагтай олон бүрийн халахууд эртнээс нааш мал иж хөөрхлөж
хажуугаар нь ан гөрөө хийж, жимс түүх хадлан бэлтгэх зэрэгээр байгалийн нөөцийг ашигладаг байжээ. Хүмүүсийн хэрэглээ улам нэмэгдэж, харин байгалийн нөөц хамсдахын хэрээр түүнийг зөвхөн ашиглах, хамгаалах дадал хэвшил зөв хандлах чухал болж байна. Төслөө сэргэжүүлсэн олон талт үйл ажиллагааны үрээр нутгийн иргэдийн идэвх оролцоо сэргэж, байгалийн нөөцийг зөвхөн ашиглаж, ажимдралаа дээшлүүлж байна. Хэрэгцээгээ хангахын тулд шууд байгалаасаа авах биш, харин өөр их үүсвэрээр амжиргаагаа сайжруулах боломж байгаа гэдгийг төслөөс нутгийн иргэдэд ойлгуулж өгсөн. Тухайлбал иргэдийг чадахчлуулах, мэрэгшил олгох, сав газрын хэмжээнд байгалийн нөөцийн менежментийг нэвтрүүлэх, орон нутагт жижиг дунд үйлдвэрлэл, аялал жуулчлалыг дэмжих чиглэлээр нийтдээ 50 гаруй төрлийн 100 градус удаагийн сургалт семинар танилцах аялал зохион байгуулж, нийтдээ 12,200 хүн хамруулснаас 7,200 эмэгтэйчүүд байлаа. Тэгээ манай эмэгтэйчүүдийн бүлэг нь болохоор 48